Улс төрийн намын тухай хууль ерөнхийдөө шүргэн мэдүүлсэн байж байгаа. Анхны хилцүүлгээ хийцэн. Ажлын хэсэг томилогдсон. Ажиллаж байгаа. Ахлагчаар нь төгсөрөн гүшүүн ажиллаж байгаа. За, бидний ярьсанаар ер нь ажлын хэсэг ингээд өнөөдөр ингээд сонгуулийн хууль ерөнхийдөө эцэслэгдчихвэл төгсөрөн дарга бүтээр ярьсан маргаашнаас ажлын хэсэг хуралдана. За, магадгүй хагас сайн бүтэн сайд ярьж магадгүй. Нэгдүгээр өдөр ажлын хэсгээс гарсан анхны саналуудыг бас одоо улс төрийн намуудын хүрээнд хилцүүлэе гэж бодож бэлдээд байж байгаа. За, хэцээ хугац тэгээд дахиж ажлын хэсэг уралдаад байнгын хороонд оруулна. Ингээд хоёр шаттаар хилцээд явна. За, байнгын хороодоос гаргасан уралдааны цагэлбраар ер нь энэ хаврын шалгуунараа улс төрийн намын хуулиудаа хуулиа батлах гэсэн юм төлөвөтэй явж байгаа. Сонгуулийн хууль яаж гарахаас бас улс төрийн намын тухай хуулийг хилцэхэд анхаарах зүйлүүд нь бас давхар гарах ёстой. Тэгээд сонгуулийн хууль намын хуультын дотроо санхүүжилттэй холбоотой асуудал үндсэн хуулийн 3 өөрчлөлт 3 нийлээд ингэж багцаараа ажиллаж яж үр дүн гарнаа гэсэн юм таны байр суртаа нэг байр суртаа байна. Тийм учраас айллахаар хоорондоо уялдаа холбоо сайтай үндсэн хуульд орсон нэмэлт өөрчлөлтийн тавьсан зорилгыг биелүүлэх хэмжээнд энэ асуудлууд яригдаж яваа гэж ойлгож байгаа. Ер нь улс төрийн намын хуулийн дээр таны яриад байгаа зүйл ихэнх нь орно. Түрүүн бас нэг асуусан ер нь анхнаасаа нэрээ дэвшүүлэхдээ яах ёстой вэ? Сонгуулийн хуулийн дотор орсон зүйл юу байна гэсэн утгаар асуусан гэж бодлоо. За, бид нар бол намууд нэрээ дэвшүүлэхдээ ийм юм зарчмуудыг баримталнаа гэж төрүүчийн хилцүүлгээр оруулсан гишүүд яриад санал хувааж ирсэн. Яг үнэ хэлэх. Нэг хэсэг нь энийг энэ сонгуулийн хуулинд оруулах хэрэг байна уугүй юу? Намынхаа хуулиар явуул яасан гэдэг нөгөө хэсэг нь байх ёстой гэдэг. Тэгээд бид ямар ч байсан ярьжгаад ер нь хуулиудыг хилцчих үед хүмүүсийн гаргаж ирсэн санал бол үнэхээр одоо бүхэл хуулиндаа энэ намуудад зөв хүмүүсээ дэмжүүлэх шаардлага шалгууруудын зааж өгчих ёстой. Ялангуяа бас сонгуулийн хуулинд дотор байхад илүүдэхгүй гэсэн саналууд их гарч ирсэн учраас сая хилцүүлгээр анхны хилцүүлгийн дараа ажлын хэсгээр байнгын хороо хилцээд шууд одоо баримтлах гэхээр бас тодорхойгүй зүйлүүд их том юуны тунхагийн чанартай юмнууд орчод байгаа юм. Тэгэхээр гол зүйлүүдэд намын тухай хууль, намуудын тухай хуулиар хийн ер нь бол харгалзах ёстой гэдгийг зааж өгөөд одоо санал хураах томьёо дотор харгалзах гэдэг үгээр орч явж байгаа гэдэг. Тэгээд дэмцэнгийн өнөр бүр гүшүүний хэлж байгаа тэр үндсэн хуулийн 19-ийн 3-т орсон намын дотоод зохион байгуулалт арчлан зарчимд нийцсэн дотоод зохион байгуулалт дотоод арчлалтаа гэж байна. Хөрөнгө орлогын их үүсвэр зарцуулалт нийтэд ил тод байна. Намын зохион байгуулалт үйл ажиллагааны журам санхүүжилт төрөө санхүүгийн нэмэлт үзүүлэх нөхцөлийг хуулиар тогтооно гэсэнд энийг баримтч ажиллаараа л гэж хэлж байгаа. За, дарчлангийн гам бодох шүү.